Хайрын сэтгэл хөдлөлийн мэдрэмж болоод хэл хязгааргүй Бурхны хайрыг цаацрааж түгээх талаар зүгээр л өөрийн ялгуурлаасаа салж бид өөр өрөөсгөл хандлага ялгуурлалтай байдаг. Яс үндэс, шашин, соёл, хүүсний ялгуурлал энэ бүх бөглөө таглаа биднийг явцуу сэтгэлгээтэй болгодог нэгт. Хоёрдугаар стресс. Та үнэхээр хайр татам хүн байлаач стрессцэн үедээ гэр бүлийн гишүүдтэйгээ зохистой харьцдаггүй. Тэгэхээр стресс бол хүн төрөлхтний хамгийн ноцтой дайсан. Тиймээс л амьдрах урлаг хүмүүст стрессээ арилгах техникийг зааж байгаа. Өнөөдөр сэтгцийн эрүүл мэнд дэлхийн нийтэд ноцтой асуудал болсон. Депресс эсвэл төрөмгийлэл ийм хоёр зүйлэл байгаа. Олон нийт рүү гал нэх үзэгдэл хэр их болж байгааг харалтаа. Соёл иргэмшилтэй нийгэмд байна уу? Эсвэл эргээд зэрлэгүүд болчихсон юм уу гэж гайхмаар. Бид энд анхаарлаа хандуулах ёстой. Хариулт нь зөвхөн сэтгцийн эрүүл мэндийн асуудал гэж би харж байгаа. Энэ сэтгцийн эрүүл мэнд гэдэг нь сэтгэл зүйн сайн сайхан байдлыг хэлж байгаа шүү. Олон хүн өөрсдөө сэтгэл зүйн хувьд хэвийн бишээ гэж хүлээн зөвшөөрөхгүй байх. Гэвч сайн сайхан байна гэдэг чухал. Амьсгалдаа, сэтгэлдээ анхаарлаа хандуулж сэтгэл зүйн сайн сайхан байдалд хүрдэг мөн багахан бясалгал хийх хэрэгтэй.